Аавын маань жилийн турш хамгийн их хүлээдэг баяр нь цагаан сар билээ. Жил бүр битүүний шөнө аав минь эдээний дээжнээс хөндөн хүүдээ хишиг хэмээн ерөөлтэй нь хамт надад атгуулдаг байлаа. Хаврын тэргүүн сарын шинийн нэгний өглөө аав маань шинэ дээлээ өмсөж нарны гэрэлд улам бүр сүр жавхлантай тодордогсон. Нар өөд харж зогсохдоо гэрийн эзэн хүн гэр бүлийнхээ тэр жилийн өнгийг даатгадаг гэж аав маань хэлдэг билээ. Аав маань надад аав байхыг заасан. Өнөөдөр хүү минь надтай тохой түшин золголоо. Хүүгийнхээ нүдэнд би ч бас аав шигээ сүр бараатай харагдаж байгаа бол. За, сайхан шинжиж байна. Хүүдээ би аав байхыг заана. Амар байна уу? Хүү минь хүүдээ аав байхыг заана. Урт насалж удаан жаргаж байгаарай. Үеэс үед дамжих Монгол уламжлал, үрээс минь үрд уламжлагдах Монгол цагаан сар. Сар шинэдээ сайхан шинэлээрэй. Өв уламжлалыг дээдлэгч Монс хүнс хувьцаат компани.